Thank you.
Яг 12 дуурч
Ay koştu valla bu. Ta yürüsene o. Piyon da artıştı o iş kanki. Halk tatlı çıkarak oluyor.
За, шинэ жилийн баярын мэнд хүргэе. Баярын мэнд хүргэе. Ай, 12 цаг болоод шампанска буудчихад ах таарсан. Буцуу. Багш, тэр минутад өнгөрч ийн 12-оос. Хүй. Сайн уу? Яа, бодхон мэн. Яг л мөндөг юм байна. Үтгээ шин ал дамбаа гэдэг бол амгаа. Зогоо үтгээ. Так. Энэ хоёр ихэд энэ шин энэ хоёр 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 бууц чи. Тэгээд яач. Тэр тавднаас нэг нэг. Гараа хомбор. Хүний зураг авч явахдаа юу яах. Аа. Салаа тийм. Энэ их чинь дөрөв нэг. Аа бүгд төвөд энэ идэж таа. Аа тийм сараар. Шүүс асуугаа нэ. Таны дөрөв. Го. Эсвэл тийг. Сатаа тийв юу? Шүүс тийв юу? Хашээ. Хашээ энэ нүгэ. Ачаа хүн гэдэг. Гэрч хамгийн шүтгэлтэй болсон. Тийм. Аа, тийм л амтан. Батлаж байгаа юм шиг байна. Ихма, ихма. Энэ хоёр тухайтаа. Хар мар ямар ч гоё юм. Юу? Чөгүй. Мангас сууныг дэгж. Тэр нөгөө юу лээ? Зүнийг соёод гэхэд нэлттэй нэ. Том соёо. Хүчин соёод. Хүчин соёо илүү. Хүмүүс л та яа гэх юм бэ? Хүмүүс.
Хятад хүмүүс бол тийм хэлэхгүй юм шиг байна. Аа. Нэ басна. Аа. Чи. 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 Одоо нэг хүсэл ацтай байна. Ийм юм аашаа хөдөлгөн. Аа. Даа нэг багийн шиг бүрэн байх. Чи тэгэхгүй байх. Авсан. Миний багийн хаалт Яг л гэж утсан байна. Нэг америк хүн ирсэн. Яг л яах вэ? Хамардык. Хавтдаг үү дээ мэд. Яг л гэж хамгаан даваа. Бамдэр ичлээс багтаа. Тэр явлаас нав наата тав. Бид яах вэ? Яг л гэж Энд чат бол итэд чадхгүй нэ. Өөрөө басна вандер идсэн шүү дээ. На. Дэсээ вандер. Миний өвөөч лахгүй дүүгөө болохоо. Аа идвчээ. Уснаа чи минь. Хинэ нүсэ. Яна. Аа нүсөө. Уснаа лахгүй дээ шүү дээ. Лечэг аваад ир. Ямар аваад. Яа чам. Мисэн хэвчээ нэг хэсгээ одоо нэг л хөтлөөр. Одоо би байж байна. Амгүй. Би шүүгчээ юм хийх юм. Би шүүгч. Одоо маань тэл. За. Чирэл тэрэй тэрэй. Тэрэй. Аач би. Яа сайш. Ой. Чи зүгээр тугач. Ни хариу уусан дараад ирнэ гэх мөн ногоо ногоо цай. Яа. Яг америктээс. Үнхээр ногоо юм. За одоо яа мизи дэмжэнэ эхлэх юм уу? Одоо яг хэлээд явуулж та. За одоо. Манай хүүхдүүдийн дундах бяцхан мис суралцаа эхлэх гэж байна. Бяцхан мис дээр нэг номертой олон байрын номын чулуу эхлээд дууны дэмжээ шүү. За охтууд. Тийш яасууч. Ах тут наш риша сот. Риша сот. А риша сот. Ах тут тэр дөрөв. Тэр хэцэгний тэн. Хэцэгний уртал хоёрын дугаар нэг. Аа би шаалхны. Аа. Хоёрын дугаар. Галху. Галху. Телевизрийн хаа юу гээ. Телевизрийн ажих. Удаач. За. Угүй гарч лөө зүгээр дууг нь урахсах. За за. Дууг нь. Нүгөө. Тэр яг хачиж чиний аа яа. Чиний тэр юм. За намэ. Битэн дөхш. Айгу гоё юм. Гэнэ гасаа. Хэрэн бэ? Хаставая. Хагадаа гоёте. Хэшүүлэн шүтөө. Я эрэлэ нааша. Мадар. За. Баярлалаа. Баярлалаа. Ада түр.
тэр тал нь яацгаа гэдэг утгатай. Биш аманда тийм ээ. Биш аманда гэж битгий хэлдэг. Түр одоо байна гаш тийш. Алба би дотор өгөөд болж байна. Шаатгаа шаатгаа тэр нэстэ шамда зугаа шаатгаа. Шаатгаа тахныгаа хамзуулаарай шаатгаа. Болчмор хөөрхөндөө гэж шүлэг шүлэг. За, аа. Тэр гой кино. За, шүлэг кино. За, доодара. За, болчмор. За, аа. Таамаг болчих та. Болчмор. Нэг үүдв биш. За, болч. За, ямар гоё юм аа. За, за, доодара. За, мис зүйл. Доодара. За, айхгүй. Зургтаар гараа шүү. За, доодара. Цэцэрлэгийн багшаа болч. Цэцэрлэгийн багшаа доодара. Хараа. Мама тэрэг за. За үүд тамир гүйж. За тамир. За тамир дооч. За тамир хайж. Огчлаа. Би даа. За одоо наа таавчдуу. Зүгээр яах вэ? Яах вэ? Монгоч. Монгоч. Зүгээр. Зүгээр. За. За. Ингэр дүүрэн цэцэгэн надагадсан. Эрти өнгөтэй хайхан уулсан мэн. Эгшин бүри дүүрэн дэдэлсэн. Эхвэлийн далай сайхан ээж имэн Дэлэхэн бүйтэй ээж имэн хайран Дэндүүчээ гэрэглээ жүссан болохоро Дэлэхээ насаач нэн утагдаа бийн Дэлэхээ гачмор санагдан хоюмда Бодогдох юмда төрөөсөн үед гоё чихрэг нэ. Оянга одоо багшаа багшаа гэдэг. За, сайхан дуулаарай ма. За, багшаа багшаа. За, оянга дуулаарай. За, дуулчих. За, дуулаа. Болчмор, болчмор. Хөндөг. За, болчмор, болчмор хөөрхөндөө. Бав, бортхон, дуртаада. Өвлийн хүмүүдэн даар. За, оянгагийн номыг шууд хийсээр тавьсан. Хуцсан нэг дүр. Ата бүтмжээр нэгдсэн. За, таарна. Гадаа. Одоо яа. Өө, энэ. За, за. За, хөтлөж. Намайг ашигнэ. За, намайг ашиг. Балжмар. За. Балжмар, балжмар, ваганда, баба, чөт, дуртата. Усанда, шуштанта, дээрэ. Бичэн хоосон балжмар. Ай
хэдэн ажлууд гээ? Чи өөрө дараа бичлээ. Улаан дээрээ дахаас юм бичээс юм гээ. Дараа дахсан ажсан шүү дээ. Аа за за. Хэрчээ яах вэ? За дөрөөдөө талж яах вэ? Я мне подошёл до тебя. Ну, я уж мне подошёл. Почти.
Миний ахын дуулаад үзүүлчих нэ шин. За дуулаад үзүүлчих нэ. Намайг шин энд энд энд. За юмга үжиглэр одоо үжиглэнэ. За юм ер нь ингэ дуусны болоод байгаа. Хоосон матар гэж байд. Жаахан чанхан тавьчаа. Би заасмаа биш. За би ада цагаад бүгд. За тас тоо. Дараа нь одроо үжилсэн шүү. Нааш аач.
Так шиг үдэн харин өвдөд юм аа.
сайн юм шиг. Өчтөр л гоё байсан. Юу уруулан бүгд хаа өнөөр юм. Чигээр салбарта юу ч өгсөн. Хамаагүй болсон оо. За, ямар том юм шиг. Тэнийг хийх гэж байна. Яа бодлыг ойлгаж байна гэдэг. Хинч нэлээд батэр юм байна. Үгүй ээ. Шинэ өгтөд мэдтэй. Биш хэлтий том бат нэ. Гүйл ага тийм ээ. Ийм үг байхгүй бол тийм басаа. Энд ч бас чадах байх юм. Шааж өгдөө тест. Хоёр аяга хүлээж байгаа. Намайг хоош очих нь хэрэг үү? Хэн нэг цаг хийж байгаа хэрэг энэ хүн нэг гуру гадаа таах юм байна. Нэг цаг та нам яваад чинь гэж хэлэв. Оо, айт чи дэмээс. Ага.
зам тавиад гэж. За, за. Ноёнгаа, ноёнгаа энэ түрээд, энэ түрээд байнга. Энэ минь зэрэг авчирсан шүү. За. Тийм хугацаа яваад байна. Амбаараа хийш бол. Амбаараа хийш бол. Аа. Аа. Энд таны бичвэр гээд шүү. Дэлгэр ба, дайр юм аа. Аа. Рака, амаа бичвэр. Эмэш. Ойнга алтар. Баасан жаа юм аа. Би өндөр 100. Мисэд явчих. 65 110. Мөтен миний хэрэг хараа ачаа юм. Хаач байх чинь үзэж байгаа. Мөтен хатаач ба амдгараа ич. Хатаад өгч юм. Эк. Так. Эк хоёрын. А, чөтөр. Сайн коридор төлөв чи үлдэхээр. Тэг чи чи. За. Уинга хой. За уч чөтөр. За уч. Дэлдэж үдээ хоор дуунаа тэнцээ явуулчих.
Яг үнэ. Монгол кинонд дуулах гэсэн шүү. Боо, Монгол киноос зүгээр л. Айлч шүү дээ. Ой, да, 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 да,
Sen yavrum. Sen yavrum.